За ер нь сүүлийн үед улмал ойлгомжтой болоод байна л да юм чи. Тэр ерөнхийлөгчийн хамгийн газрын даргаын уншиж байгаа 20 дотор хуульдаан гэдэг үг орж ирж байна. Үнэхээр хуульдаад байна аа. Үндсэн хуулийн зэц маань хараат ус шийдвэрлэж чадчихгүй юу? Юу гэж бодож байна те? Энэ хуульдаан гэдэг үгээ бас нэлээ өргөн утгатай тайлбарлаж ард түмэнд ойлгуулах шаардлагатай байна. Өнөөдөр манай энэ улсын хурал 62 гишүүнтэй ардын намын ингээд ерөөсөө л ардын намын нэг хуулийн гэлтсэн. Хууль ус юмыг хуульчилдаг ийм л газар боллоо. Энтэй одоо төрийн байгуулалтын байнгын хороо, хууль зүйн байнгын хороо санал нийлж байна уу? Энэ юм а одоо тэр Монгол ардын намын даргал одоо ерөнхийлөгчийн сонгуульд ардын намаас төвшгэх гээд байгаа юм шиг байна. Тэгээд өмнөх засгийн газар огцорсон. Иннээс хойш нөхцөл байдал шал их өөрчлөгдөж байна. Өмнө нь одоогийн ажиллаж байгаа Монгол улсын ерөнхийлөгчийг та нар нэгэн дугаар л бүгдөөрөө дэвших хэрэгтэй л гээд нотлоод ярилцлага өгөөл ингэж хэлсэн. Тэгсэн чинь одоо гүй болчлоо. Яасан энэ улсын их хурлын тал нь гэмт хэрэгтнүүд гэж хэлсэн. Ер нь гэмт хэрэгтнүүд байгаа ч юм шиг байна. Өмнөх улсын их хурл дээр дандаа биенийнээ хулгайч харан дууддаг. Тэгээ өөрсдөө тэр талаар айгүй баялаг намтартай усууд гэж хэлж ирсэн би санаж байна л да. Одоо бүх хүчлийг үлддэг болсон байна шүү дээ. Тэгээ ийм хүнд хэцүү нөхцөлд та нар маань те энэ бол одоо хиддэг асуудал юм. Бараг одоо 100 дахь асуудал ба 100 жилээрээ та нар короног тарааж байна. Тэгээ энэ ард түмнээ боддгоо бид нар ч ард түмний элч шүү дээ. Та нар одоо ардын намын гишүүдтэй. Гэхдээ нэгдүгээрд бид нар улсын их хурлын гишүүд ард түмний элч нар аа. Зогомт гишүүн 1 минут. Энэ 30 жил арай гэж босгосон. Энэ парламентд ёс. Энэ юм аа одоо та нараар ингээд гишүүлмээргүй байх юм аа. Энэ Монгол ард Монголын ард түмний бүтээлээ. Энэ үндсэн хууль маань. Ингээд хуульдааны журмаар ингэж шийдээд байвал энэ улс орон чинь цаашдаа хаашаа явах юм бэ? Та нар маань хариуцлагатай байгаа ч. Одоо Монгол үндэсний аюулгүй байдлын зөвлөлгөөд маш чухал байгууллага он гарснаас хойш үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга нь ураад байхад хуралдаж чадхаа байсан. Ингэж уус төржиж намжрахж болох юм уу да? Тэгэхэд ард түмний амьдрал байдал ямар байна? 30-40% нь ядуурд орсон байна. Энэ ард түмэн чи одоо хөргөчөнд нь хүнс нь байхгүй болсон байна. Хүнсний үн 2 дахин нугалаад явцсан байна. Энэ сувилагч нар баан төрүүчээс 6 давхраас унаад нас орж байна. Стресс ажиллаад гаахгүй байна. Энэ хууль хяналтын байгууллагын баян гарын л та. За жамингийн мөнхт гэж шүү. Хуйлангаас асуусан. За хуйлангаас нар. За. За төрийн байгуулалтын байнгын хороо. Хууль заасан хуулийнхаа хэм хэмжээний хүрээнд л энэ цэцийн дүгнэлт болон өнөөдрийн хоригийг авч хэлэлцээ. Төрийн байгуулалтын байнгын хороон дээр нэр бүхий 2-3 гишүүн бол энэ хориг тавьж байгаа зөв үү буруу юу, цэцийн дүгнэлтэнд хориг тавих нь зөв үү буруу юу гэдэг дээр байр сууриа илэрхийлсэн. За ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга мөн одоо ерөнхийлөгчийн зөвлөхүүд энэ дээр бас хариулт хэлсэн байгаа. Үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсэг 1 Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 8-р хэсгийг үндэслэн Монгол улсын ерөнхийлөгч цэцийн дүгнэлтийн дүгнэлтээр одоо хориг тавьсан. Энэ асуудлыг л төрийн байгуулалтын байнгын хороо дигийн хуулийн дагуу үндсэн хуулийн дагуу авч хилэлцээ шийдвэрээ гаргасан байж байгаа. За ер нь бол одоо бас цэцийн хуралдаан дээр болсон үйл явдал бол хэвлэл мэдээлэлэр нэлээд нээлттэй ингэж гарч байсан та бүхэн мэдэж байгаа бүгдээрээ. Жишээлбэл одоо Эрдэнэ болгон цэцийн гишүүн Эрдэнэ болгон хуулийн дагуу маргаан хянан шийдвэрлэх ажиллагааг шинээр эхлүүлж саналаас татгалцсан. За буян дэлгэрийн саналыг Эрдэнэ болгон хуулийн дагуу хэрэгсэхгүй болгосноор баг суудлын их хуралдааныг цаашд явуулах шаардлагагүй болсон.
Тэгээд дунд суудлын хуралдаан шууд хуралдаад явсан. Буян дэлгэр Нанзад дорж нарын одоо цэцэн гүшүүд олон нийтэд өөрийн байр сууриа илэрхийлсэн. За одоо баяр цэцэн гүшүүн байр сууриа илэрхийлээгүй учраас хуралдаанд оролцох эрхтэй гэсэн ийм одоо хэвлэл мэдээллийн одоо мэдээллүүд бол явсан. Энийг та бүхэн одоо Ганбатар өөрөө сайн мэдж байгаа баха. Тэгэхээр би төрийн байгуулалтын байнгын хороноос гэж асууж байгаа учраас төрийн байгуулалтын байнгын хороо хууль дэгээр заасан одоо хууль журмынхаа дагуу энэ хоргийг хилцэж шийдвэрээ гаргасан гэдэг.